87 эхэлж байна, эрхэм үзэгчид ээ. За, хараагүй иргэдийн эрхийг хамгаалах дэлхийн өдөртэй холбогдуулан бид энэ удаагийн 80 сэдэв нэвтрүүлгээ та бүхэнд бэлтгэн хүргэх гэж байна. За, та бидний л үр хүүхдийн нэгэн адил бидний ээдис үр хойч болсон үр хүүхэд бяцхан жаалууд маань хэрхэн сурч хүмүүжиж байгаа орчин нөхцөлийн талаар энэ удаад бид сэдэв хөндөх гэж байгаа юм. Ингээд нэвтрүүлэгтээ хамт байгаарай. За, сайн байна уу, багшаа? За, хичээлээ орж ийн үү та? Ахаа, тийм байна. Сайн байна уу, хүүхдүүд ээ? Сайн байна уу? За, ямар мундаг хүүхдүүд вэ? Эгч чинь захирлаас нь асуусан чинь энэ сургуулийн хамгийн мундаг анги нь аль вэ гэсэн чинь та нарыг зааж өгч штэ. Мундаг юм уу та нар? Мундаг. Аа, сайн байна. Саяхан багш нарын баяр болоод өнгөрсөн те багшаа, танд баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, та нар багшийгаа яаж баярлуулсан нээрээ? Бид гараараа нөө юу хийж өгсөн шүү дээ, тий? Чаддаг зүйлүүдээ хийж өгсөн, тийм үү? За. Багшдаа зориулаад гоё шүлэг уншаад өгчих юм уу? Бага наснаас минь эрдэм сургасан багш минь, арлын малчин эцгийн энэрэл гүн багш минь, урт хүзүүтэй харандаа бариад дэвтрийг нь засч байна та уян зөөлөн харцаараа Үсийг минь илч байна та. Аа, ямар мундаг шавь нартай багш вэ? За, багш та хэдэн жил энэ сургуульд багшилж байна? Өөрийнхөө тухай яриач. Би анх энэ сургуулийг төгсөөд одоо энэ сургууль дээр 23 дахь жилдээ багшилж байна. Аа, тэгээд өөрийнхөө төгссөн сургуульдаа ирж багшлахад би үнэхээр их урамтай байдаг. Аа, яг өөрийнхөө чаддаг зүйлийг одоо хүүхдүүдэд зааж байгаа болохоор. Хэд дэх ангиас сургаж байна одоо? За, манай энэ нэг 7 8 дахь анги нь. Тэгээд анхныхаа 6 настныг энэ ангийг дааж авсан. Тэгээд бид хэд бас нэгдүгээр ангидаа хичээл бэлтгэж оролцоо сайн хичээлийн санд уралдаанд ороод хоёрдугаар байранд орж ирсэн байгаа. Энэ сайн хичээлийн санд хадгалаастай байгаа. Энэ анги маань. Аа, зөв. За, тэгээд хүүхдүүдийн ер нь сурах хүмүүжих тал дээр за сүүлийн үед гарч байгаа ахиц дэвшил юу байна? За, бас болж бүтэхгүй бэрхшээлтэй асуудал ер нь таны хувьд юу байна? За, хүүхдүүд маань бол маш их сайн суралцж байгаа. Тэгээд үнэхээр суръя мэдье гэсэн эрмэлзэлтэй хүүхдүүд байдаг манай ангид. За, сүүлийн үед яг хөө жоохон нас хэтэрсэн хүүхдүүд орж ирж байгаа нь бид нарт бас жоохон бэрхшээлтэй байгаа. Аа, нөгөө сургуулийг мэдэхгүй байж байгаад оройтож хүүхдээ авчирж байгаа тохиолдол байгаа. Тэгээд энэ жил манай ангид хоёр хүүхэд шинээр нэмэгдэж орж ирсэн. А гэхдээ энэ хоёр хүүхэд маань маш их идэвхтэй яг эднэрийгээ гүйцээд сурч байгаа. Тэгээд монгол хэл ч мэдэхгүй казак хүүхэд бас орж ирсэн байгаа. Тэр хүүхэд маань ч гэсэн монголоор одоо ямар ч гэсэн бид нар ойлголцдог болсон байгаа. Энд их баяртай байгаа. Энэ сургуульд багшилж байгаа багш нар маань бүгдээрээ хүүхдүүдтэйгээ адилхан ийм хөгжлийн бэрхшээлтэй байна уу? Эсвэл та зөвхөн байна уу? А хэрвээ та байгаа бол хүүхдүүдтэйгээ ойлголцох тал дээр бүр давуу тал юу байдаг бол? За, манай сургуульд харааны бэрхшээлтэй багш нар байгаа. А гэхдээ бага анги дотор одоо яг харааны бэрхшээлтэй цорын ганц багш нь би байгаа. Ер нь багын мэргэжил эзэмшсэн. А тэгээд яг ийм харааны бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллаж байгаа болохоор би бас давуу тал юм болов уу гэж боддгийн. А манай ангийнхан гэхэд жишээлбэл одоо бүгдээрээ уншаад бичээд бодоо сурчихсан. А жишээлбэл тэр Өнөрбек гэдэг хүүхэд ерөөсөө л 5 хоногийн дотор ингээд тэмтрээд бичээд уншаад сурсан. Одоо араас нь манай Мижид орж маань бас бичиж уншаад бид нар бас баяр болоо л байж. Тэгэхээр давуу тал ер нь их байдаг байх нэ. Хүний амьдралд ер нь бага ангийн багш хамгийн сайхан дурсамжтай байдаг аа гээд тэгдэг юм ээ лээ. Тэгэхээр та бол их буянтай, дурсамжтай энэ хүүхдүүдийн амьдралд марташгүй сайхан дурсамжтай хүн байх нь байна, тийм ээ. Тэр Өнөрбекийн яаж уншиж байгаа талаар бид нар харж болох уу? Болно. Уншилт нь хэр сайжирсныг. Болно, тий. Б бэр у берү берү берү. Рүүд. За. Энэ нөгөө монголоор бас давхар уншиж ярьж сурч байгаа шүү дээ манай хүүхэд. Аа, тийм байх. Бидний бэрхшээл байна. Гэхдээ айгүй Монгол. Нэрийг хэн гэдэг билээ? Хүслээ. Хүслээ Эрдэнэ. За, За, надаа уншаад үзүүлчих. Гурван эх санаад. Намайг чанга гიშгвэл газар дэлхий цөмрөх 6 дугаар сар бол зуны эхэн сар гэдэг дуу байдгийг бид мэднэ. Бүргэд сарьсан баг байх. Хоёр той мөн. За, мундаг уншдаг байна. Ингэж уншиж бичнэ гэдэг бол маш их хэцүү. Тийм байх. Тий, хүүхэд ингээд юу яаж штэ. Маш их мэдрэмж шаарддаг. Тийм, маш их мэдрэмж шаардна. Тэгээ энийг бага насны ийм 6 настай хүүхдэд ойлгуулна гэхэд бол нэлээ их ур чадвар шаардсан ажил юм шиг санагдсан. Тэгээд одоо энэ хүүхдүүдийг уншуулж бичүүлж сургасандаа би их баяртай байгаа. За, ингээд ангидаа зочлуулаад хүүхдүүдийнхаа сурсан мэдсэнийг сонирхуулсанд танд их баярлалаа. За, баярлалаа. Манай хүүхдүүдийн ч гэсэн одоо ингээд сурч мэдэж байгааг одоо үзэхээр ирсэн танд ч гэсэн их баярлалаа. За, таны сурган хүмүүжүүлэх үйлсэд амжилт хүсье. За, баярлалаа. За, хүүхдүүдээ бүгдээрээ онц сураарай заа юу. Сурна. За. Тэгэхгүй юу? Ингээд зураад хэцүү займ. Над дээр л хэцүү. Тийм, чам дээр хамгийн хэцүү над дээр хамгийн хэцүү. Тэгээ чам дээр ирэхгүйгээр энд алдчихаж магадгүй шүү дээ. Хамгийн эхэнд явсан жоохон азтай юм тий. За би эхэлчих үү. Сайхнаа. Сайхнаа. Эрхэс. Сайхнаа. Эрхэс. Явлаа. За, саунд болсон. Энийг чаддаггүй юм аа. Сайхан. За яг зүгээр ингэсэн чинь. За явлаа. Сайхнаа. Эрхэс. Чрон. Сайхнаа. Ийш. Зөрүүд нь би хөлөөд ирсэн байхгүй юу? Сая ингэсэн шүү дээ. Сайхнаа. Эрхэс. Ямар хэцүү юм бэ? Сайхнаа. Эрхэс. Очир ертөнцөө. Ганбат. Яана за. Сайхнаа. Эрхэс. Очир ертөнцөө. За. За алдчихлаа. За одоо ингээд та гурав үлдсэн мө? Үгүй та хоёр үлдсэн мө? Бид гурав үлдсэн. За одоо чиний ээлж. За эрхэс. Би алдсан. За сайхнаа. Эрхэс. Өө гурав алдаа. За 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 боё. За очроо. Сайхнаа. Эрхэс. Очроо. Ганбат. Сайхнаа. Эрхэс. Очир ертөнцөө. Очир ертөнцөө. Аа би өөрөө хэлээ. Очроо За хоёр. очроо аймар юм байна. За зохио. За за сайн би. Йоо очроо аймар. За очроо дийллээ шүү дээ. Хожичлоо тий. За дараагийнх нь тоглоом шүү заяа. Энэ одоо асуултнуудад хариулна за. Тэгэхээр бүгдээрээ ингээд нөгөө нэг сая саяхан дараалалаар ингээд хариулж байгаа шүү заяа. Нар зүйд хариул явчихна л. Тэгээ тэгээ. Би гэхдээ одоо энд оролцохгүй би зөвхөн асууна. Гоё. Та оролцвол харьцан болчих. Тийм тий. За ингээ цаг хугацааны машин байсан бол түүхийн аль цаг руу эсвэл амьдралынхаа аль үе рүү очих вэ? Эрхэс. Би бол тий. Юу яа. 13 дугаар зууны үед очиад заяа. Сүбээдэй баатрын өмнө нэг өвдөг сөхөрнө. Яагаад? Би яг тэгэл. Сүбээдэй баатар гэдэг чинь бас Бас ээ. Дайны бурхан шүү дээ. За. Би хүүхэд насанд эргэж очих. Хүүхэд насанд. Эргэж очих. Одоо чи хөгширсөн байгаа юм л. Очроо яах юм? Би 2008 он руу очино. Яагаад? Яагаад гэвэл миний мөрөөдөлтөө би ирээдүйд жүжигчин сэтгүүлч болох мөрөөдөлтэй байхгүй юу. Тэгээд 2008 онд нэг манай сургууль дээр кинонд тоглох тийм хүүхдүүд сонгон шалгаруулж ирсэн. Тэгээд би шалгарсан байхгүй юу. Тэгээд хөдөө хол мол гээ. Тэгээд ээж аав маа эсэргүүцээ тэгээ намайг явуулаагүй байхгүй юу. Хэрвээ 2008 онд очих юм бол би тэр кинонд өөрөө зөрүүдэлж байгаад гэрийнхнээсээ зөрүүдэлж байгаад зөвшөөрөл аваад тэгээд Дорнод аймагт очиж кинонд тоглох байсан. Цаг хугацааны машин байсан бол бас л их шиг 13 дугаар зуунд чинь мянганы ноён болох байсан. 6 эсвэл 7 насныхаа үед л очихмоор байна. Аха, яагаад? Яагаад гэх юм бол тэр үед чинь тэгэл ер нь л гоё шүү дээ. Тэгэл хүссэн юмаа тэгэл аваад гээд уйлж байгаа л. Жоохон заяа. Тий. Одоо л тийм боломж байхгүй болчихсон шүү дээ. Өмнөх үе 40 настандаа л очиж үзэх гэсэн. Өмнөх үе. Өмнөх амьдрал руу очих юм уу? Тий. Яагаад? Өмнөх ямархуу байгаагаа л нэг харчмаар л юм л. Яг ямархуу байсан, ямархуу байсан бол. Урд насаа юм. Тий. За, тэгвэл дараагийн асуулт. Одоо хүн болгон яг нэг нэг үгээр хариулна шүү заяа. За, амьтан байсан бол ямар амьтан байх вэ? Чоно. Үнэг. Мэдэхгүй. Чоно. За, адуул авах гэсэн. За, үхэр л байсан байх та. За тэгвэл өнгөрсөн 7 хоногт та нарт тохиолдсон хамгийн сайхан гоё үйл явдал юу байсан бэ? Эрхэс. Б Сарантуяагийн Сайн хаан Батыг уншсан. Тэр нь гоё ил. Ном уу? Аа, мундаг. За. За, надад ч одоо байхгүй. Санахгүй нөө. За, Очроо. Би өнгөрсөн 7 хоногийн нөгөө нэг бүтэн сайн мөлөө тэрийн сайн санахгүй нөгөө нэг Английн Премьер Лиг үзээд миний дэмждэг баг хожсон. Аа. Тэр мөчл одоо хамгийн гоё байсан юм даа. Санахгүй л байгаа байхгүй юу? Гоё юм болж л байгаа шүү. Гоё юм болоогүй. Тийм үү. За, тэгвэл хамгийн өнгөрсөн 7 хоногт тохиолдсон хамгийн онцгүй зүйл юу байсан бэ? Хэд өдөр үлээ нэг автобус унаанасаа хоцорч нэг балрангаа алдсан. Өнгөрсөн 7 хоногт уу? Аа. Тэгээ ер нь хоцорсон л цайгаа уухгүй юу. Тэр юм замарсан. <laughs> За. Надад бол нөгөө өглөө автобусаа андуурч сууж тэр онцгүй. За, Очроо. Надад болохоор нөгөө манай эмээ дөрөв дэх өдөр Солонгос явсан байхгүй. Тэр жоохон онцгүй. Яагаад гэвэл одоо өглөө босоод тэгээд цай мэй байх болохоор жоохон хэцүү байдаг байхгүй. Одоо тэг яаж байгаа? Цайгүй ирээд байгаа юм уу? Одоо ер нь тэгэл бараг цайгүй л ирж байгаа. За, энэ. Энэ болдго юм даа. Би бол автобусаа өстэй арай арай хүлээсэн дээ. 9-өөс 10:40 хүртэл хүлээсэн арай л. Арай арай байсан уу те? За. Энд Би чинь хоёр дахь өдөр орой нэг өдрийн хичээл орчоод тэгээ орой нь бүр нойр хүрээ бүр болтгоо толгой өвдөд. Тэр л ямар ядраатай л. Тэгээд ерөөсөө хичээл хичээл хийж чадахгүй шууд унтчихсан. Миний хувьд юу вэ гэхээр нөгөө түрүүгийн 3 дахьд би нөгөө сургууль дээр байж байгаад энэ байж нөгөө орой хичээл үздэг байхгүй библийн сүм дээр. Тэгээ тэнд хоцроод очиж чадаагүй дээр л жоохон харамсалтай. Та нар сайн анзаарсан уу? Хамгийн сайхан үйл явдал юу тохиолдсон бэ гэсэн чинь 2 3 нь хариулсан тий. Тэгсэн чинь хамгийн онцгүй юу байсан бэ гэсэн чинь бүгдээрээ хариулаад байдаг. Тэгсэн чинь яадаг байх нь гэсэн чинь дандаа болохгүй юм аймар санаад байдаг гэсэн тий. Манай монголчууд угаасаа тийм юмдаа нэг тийм сэтгэл хангалуун бус гэдэг шин. Шүүмжилдэг юм аа үргэлжлүүлчих тий. Одоо жишээлбэл би ингээд нөгөө нэг сая сургууль дээр чи ирээд ингээд нэг өдөр ингээд сургуулийн хийгээ явсан чинь энэ гадаах зам мам ямар муухай юм бэ тий. Ингээд явах аягүй боломжгүй. Би ингээд зүгээр харж байгаа хүн мөртлөө явахаар аягүй хэцүү. Тийм жоохон хэцүү бэрхшээлтэй юмнууд байгаад байна тий. Та нарын бодлоор яг ингээд дотор нь сурж байгаа юм чинь жоохон асуудалтай юмнууд юу вэ? Би бол юу гэж боддог. Одоо энэ зам талбай эднээс бол угаасаа хүн бол угаасаа орчинд л зохицож амьдрал шээ. Тэр энэ бол нэг асуудал. Хамгийн гол нь хүмүүсийн тэр буруу ойлголттой аягүй том асуудал гэж. Аа, ямар буруу ойлголт? Одоо тэгэл юу юм хараагүй гэхээр л одоо юм хийж чадахгүй мадахгүй гэсэн. Их биш. Тэгэл ингээл ганцаар явахаар зүгээр үү гэл. Зүггүйсэн ч тэгээ өөр ганцаараа явахгүй явах. Байнга одоо гэрийнхнийг дагуулж байна. Тиймэрхүү юмнууд байна. Тэгэхээр тэр хараагүй хүмүүсийг буруу ойлгодог зөндөө ойлголтууд байгаа. Өөр жишээ нь бас ямар ойлголт? Одоо энэ чинь зурагтаар гарч байгаа юм чинь хэлье л да тий. Та нар одоо тийм. За, Очроо. А ер нь гадуур ингээд автобусанд явж байгаа нөгөө хүмүүс аягүй их бид нарыг өрөвдөөд байхгүй. Тэгээд хүмүүсийг битгий одоо ер нь хараагүй хөгжлийн бэрхшээлтэйгээр битгий хэтэрхий их өрөвдөөд байгаа. Энэ хүмүүс дотроо өрөвдүүлэх маш их дургүй байдаг шүү ер нь тэгээд. Ганцхан бид нар энэ хорвоо ертөнцийг харж чадахгүй ч гэсэн дотроо агуу их сэтгэлгээтэй хүмүүс зөндөө байгаа. Тэгээд тэр хүмүүсийн сэтгэл рүү энэ та нарыг өрөвдөж байгаа байдал чинь бараг ус цацаж байгаатай ялгаагүй болдог шүү. Би ер нь юм хийж чадахгүй маань, би нийгэмд чадахгүй маань гэсэн ойлголтыг тэр хүмүүст төрүүлдэг байх гэж бодож байна. Ер нь яг тов чигээр хэлэх юм бол өрөвдөхийн оронд ойлгооч ээ л гэж хэлнэ. Яг ямар хүмүүс байдаг юм бэ гэдгийг нь ойлгооч. Гэтэ бас яаж ойлгохоо ч мэдэхгүй болохоор өрөвдөөд байгаа юм шиг үйл гаргадаг хүмүүс бас байж болно шүү дээ, тий. Тэгэхээр ер нь жишээлбэл яг юу юун дээр ойлговол зүгээр вэ? Хөгжлийн бэрхшээлтэй гэдэг чинь ингээд хувь хүн ингээд бие авч явах чадвартай хүн шүү гэдгийг л ойлгосон гэж бодож байна. Тэгээд ер нь одоо ер нь дээрүүд аягүй их байсан манай нэг байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй одоо хүүхд төрөнгүүт хүмүүсээс ичиж нууж хорьдог. Нэг бол яг өмнүүр нь ороод хамаг юм нэж. За яхаа чи одоо харахгүй юм чи ингээд талхаж чадахгүй суу гэх. Кинонд хатуу ч гэсэн багаас нь одоо талх хэрэгжүүлэхээс дандаа зам байхгүй. Надад бас яг л адилхан шүү дээ. Ер нь бас нүдний шилтэй жоохон сул хардаг ч гэсэн бас өрөвдүүлчихээд л ид. Хаа ч явсан бас тийм юм байна гээд л ер нь тийм өрөвдөх сэтгэлийн ер нь бол яг манай нийгэмд бол их байгаа гэдэг л. Тийм нөгөө эд материалын асуудал бол та нарын хувьд биш юм байна тий. Зүгээр хүмүүсийн хандлага сэтгэлгээ бол хамгийн том бэрхшээл ээ гэж ойлголоо, зөв үү? Жишээлбэл хамгийн том амьдрал дээр байдаг жишээл өглөө ингээл автобус оронгуут ингээд эхнээсээ авахуулаад зарим нь суудлаа тавиад гэж байгаа байхгүй. Тэгэхээр би гэв би ч одоо хөгширсөн юм тэгж боддог байхгүй. Тийм. Одоо ер нь жишээ нь амьдрал дээр гарч байгаа ингээ практик хөдөлгөөн л та туршлагууд одоо ингээ бүр хараагүй бол одоо яах вэ? Бас хүмүүс бас ойлгож байна. Одоо ингээ хардаг ч биш, хардаггүй ч биш, нэг хоёрын хооронд биш үү? Бид нар сул хардаг хүүхдүүд. Тэгээд ингээ хааяа автобусны дугаар мугаарыг андуурах ч юм уу тийм марангууд хүмүүсээс асуудаг. Тэнгүүд айгу гайхдаг ерөөсөө. Үгүй нь хардаг юм шиг мөртлөө яагаад ингээ хүнээс юм асуугаад нэ гэдгийг айгу гайхаад байдаг. Тэр нь хүмүүсийн нийгмийн бид нарт хандах хандлага ерөөсөө хэт тууширч ерөөсөө. Хөөрхий гэж ерөөсөө тэр хараагүй хүмүүс ерөөсөө бараг амаа бараг олж иддэг юм шүү хоол моолоо бараг. Амандаа бараг хоолоо бараг зөв хийдэг юм биш бараг. Тиймэрхүү л юм ярьдаг шүү дээ. Тиймэрхүү хүмүүс байж л байдаг шүү дээ. Урт агшаас асуусан шиг. Яасан шиг? Урт насан гээд нэг хараагүй багш байдаг юм аа англи хэл мэл заадаг. Аа за. Тэгээ тэр аль сургууль дээр лекц тавьсан. Тэгээ сайн асуулт тавьж ийн гэсэн. Та нар ер нь бараг л амаа яаж олдгийг ухааны асуултаа тавьж ийн гэсэн. Тэнгүүт нь зөрүүлэг. Та нар хоол идэхдээ тийм халбага руу харж байгаа л амандаа иддэг юм уу гэх. Амын тавьсан. За тэгвэл одоо ганцхан асуулт асууя. Аа одоо 10 сая төгрөг би та нарт тус бүр өгвөл юунд зарцуулах вэ? Нөгөө түрүүний хийсвэр асуулт шүү дээ. Надад 10 сая төгрөг байхгүй шүү дээ. Өгнө гээд л бодсон яваад байгаа ш. Хамаагүй юм төлөвлөсөн явж байсан шүү. За би бол угаасаа ер нь та ажилласах ер нь түүх талаар айгуу сонирхолтой юм. Тэгэхээр ер нь 5 саяар нь бол янз янз сайхан номын сан бүрдүүлнэ. Гэтэ хувьдаа. Тэгээ 5 саяар нь болохоор бүр янзын Монгол дээл ээж бүр нь ер нь Монгол дээлтэй болоод. Тэгээд одоо энэ ер нь би нэг за юугаар Монгол HC-гээр л үзчихсэн маань Монгол ном сум хийдэг залууд гарч ирсэн. Аа за. Тэрнгээр нэг Монгол ном сум хийх юм. За. Тэгэл Өөрийнхөө мөрөөдөлдөө л зарцуулна. За яг хоо тал хувиар нь юу юм л да. Тал хувиар нь нөгөө нэг одоо аймар төлбөртэй англи хэлний сургалтуудад суuna. За тэгээд үлдсэн мөнгө нь болохоор би уул нь зүгээр л мөрөөддөг байхгүй юу. Ирээдүйд ингээл аймар том байшинд тэгэл эхнэр хүүхэдтэйгээ амьдрал. Тэгэл өөрөө ингээл аймар лаг пүүзний цуглуулгатай. Тэгэл шууд нөгөө нэг шкаф нөгөө хувцсныхаа шкаф пүүзнийхаа нөгөө нэг гутлын тавиурыг онгойлгонгуут ингээл нийл кар тэгэл хамгийн лаг лаг пүүзнүүдийг цуглуулсан ш бод. Яа. За. За минийх бол үгүйс товчгүй тодорхой. Юу ерөөсөө би 3 саяд нь өөрөө түүх сонирхдаг хүүхэд би. Тэгээд түүхийн яг гоё тийм номын сан бүрдүүлнэ. Тэгээд үлдсэнд нь дуу бичүүлнэ. Дуу бичүүлнэ. Яа. Өөрөө дуулах юм уу? Дуулах юм уу? Дуулах авьяастай юм уу? Манайд ч аймар дуулах. Тийм үү? Хөөе, дуулах авьяасаасаа сонирхуулаач тэхүү. Би нэг тайлбар хийе. Тэр тэдний нөгөө за Энэ ихгүй юу? Энэ хүүхэд. Ер нь гэхдээ дуулдаг гэвэл манай сургуульд ер нь зөндөө хүүхдүүд байгаа дуу. Сайн сайн дуулдаг хүүхдүүд зөндөө байгаа. Гэхдээ тэр дундаас бол хамгийн сайн бол бараг Тамираа гэж би дотроо бодож явдаг. За ер нь бол Тийм үү? За Тамираа чи юм байна Тамираа. Хүслийн бороо шивэрч байв. Хүүгээ та минь хүлээж суугаа. Хөхөрөх тэнгэрт шувуудан жиргэвэл хүү чинь тандаа ярьж л яваа. Ээждээ очих хамгийн сайхан энэхэн хорвоо ерлийн нулимстай ээжтэйгээ байх хамгийн жаргалтай эргэх дэлхий энэрлийн бүвэтээ. Үнэхээр гоё дуулдаг юм байна. За, одоо нөгөө 10 сая төгрөгнийхөө зарцуулалтыг энд ярья. Би нөгөө нэг студийн дууны найруулагч болно гэж боддог байхгүй юу. Тэгээд тэр мөнгийг та хэрвээ надад одоо өгөх юм бол би шууд аваад банкнд хадгалуулна хугацаатайгаар. Тэгээд хугацаатай банкнд хадгалуулаад өөрөө сургуулаа төгсөж гарч ирээд тэгээд нэг студи байгуулахыг. 10 сая ирвэл ямар ч байсан. За, талаас дээвэр хувийг ямар ч байсан банкнд хийнэ. За. Хадгаламжинд хийх юм уу? Тий, хадгаламжинд хийн. Тэгээд ямар ч байсан одоо би бас хэл сурч байгаа, солонгос хэл. Тэгээд тэндээ бас сурахад бас зарцуулна, хэдэн хэдэн төгрөгийн зарцуулаа. Тэгээд бас чадвал Солонгос явчих бололцоо байгаа дараа жил төгсөөд тэгээд бас гадаадас Солонгост ч гэсэн очичвол бас мөнгө хэрэгтэй. Ер нь бол ихэнх нь мөрөөдөлдөө л зарцуулах юм биш те. Тэр мөрөөдөл хийснээс нэрээ одоо ингээд ажиглаад ахлаар хичнээн харааны бэрхшээлтэй гэж байгаа ч гэсэн те авьяасын хувьд илүү мэдрэмжтэй ч гэдэг юм уу те, ингээд сонсголын хувьд ч гэдэг юм уу илүү ч юм уу, тиймэрхүү юм ер нь та нарт бусад ингээд хүмүүстэй харьцуулахад мэдэгддэг үү? Одоо та ингээд зүгээр харж байгаа тийм үү? Таны нүдийг хараад тэгээд нүдийг чинь боогоод тэнгүүтээ нүдийг чинь боочингуутаа хэсэг ингээд явууллаа. Тэнгүүт чинь яг ингээд хана ингээд тулаад ирлээ. Тэнгүүт та тэрийг хана тулж ирж байна үгүй гэдгийг мэдрэхгүй байхгүй юу? А бид нар болохоор би хэдий 0 хардаг ч гэсэн яг ингээд хана нь тулаад ирэхээр нэг тийм нэг юм миний өмнө нэг битүү юм орчин байгаа юм шиг мэдрэгдээд байхгүй юу? За, жишээ нь бүр мэдэгдэхгүй лээ гэж бодоход хөлөө зүгээр жоохон ингэхэд л миний хажуу талд одоо Ганбат байна гэдгийг нь угаасаа мэдэгдэж байгаа байхгүй юу? Эсвэл миний хажуу талд хүн суучихсан байна гэдгийг мэдрэгдээд идэх байхгүй юу? Нэг нэгнийгээ хараад нөгөө танихгүй хүнийг анх харна штэ тий. Тэнгүүтлээ нэг хувцаар нь ч юм уу дүгнэлтэй ингээл харж байгаа байдлаараа дүгнэдэг штэ тий. Тэрнээс өөрөөр ингээд тэр хүний дотоод сэтгэлийн ч юм уу мэддэг тийм арга байдгүй. Яриад мэднэ шүү. Яриад. Тэгээд ер нь хоолоогоор нөө яаж хоолоогоор мэдээ очроо? Яаж хоолоогоор мэдэх вэ? Миний яриад гоё хоолойтой бол сайхан сэтгэлтэй байдаг гэсэн үнэн үү? Үгүй л дээ. Гэхдээ ер нь тэгэл мэдэхгүй, би тэгэхдээ яг хүмүүс нөгөө нэг манай 0 зарим 0 рацаа найзууд л хүмүүсийг шууд анхаарал хоолойг сонсоод шууд мэдэрдэг эдрээ. Тэр хүмүүсээс асуусан дээр гэж. Ирэхэс сая юу гэж байсан бэ? Ер нь бол тэгээд яг тэр үеийг гаднаас нь хараад өмнөх ер нь ярьж иж л хэдэн л дээ. Үнэхээр за зон гоё хоолойтой мөртлөө шалман санаатай байвал. Тийм шүү дээ. Би бол ерөөсөө хоёр марлаг хүн хэлтэй. Миний өөрөө 0 хараад шүү дээ. Гэхдээ жоохон хүмүүст эвгүй байж магадгүй. Гэхдээ угаасаа би тэгж л хүнд юм чинь. Нэгдүгээрт ерөөсөө яриа тэр хүн юу ярьж гин үү? Ерөөсөө яриа надад чухал гэдэг байхгүй. Тэгээ тэндээс угаасаа мэддэг яриа л мэдэгдэх байхгүй. Хоёрдугаарт гэх юм бол үнэртэй бас тэр хүн ямар үнэртэй бас хэлж чинь аа тэрвэр нь бас яадаг байхгүй. Гэхдээ үнэртээ бас хэрвээ цацаагүй байх юм бол ярианаас нь л янз л та. Тэгэхээр ер нь бол яриа л хамгийн чухал байх нь шүү дээ. Яриа л чухал. Ер нь өөрийгөө илтгэхэд өгч байхгүй хүн. Хардаг хүмүүс болохоор нөгөө нэг нүдийг харж шинждэг, нүдийг харж л тэр хүний ямар хүн гэдгийг мэддэг энэ тэр гэдэг байхгүй. Тэгээд би нөгөө нэг 100 асуулт тий 100 асуулт 100 хариулт гэх нэвтрүүлэг үзчихсэн байхгүй. Тэгэл тэнд оролцож байгаа бүх хүмүүс бүгдээрээ нүд рүү нь харж ижил мэднэ гээл тэгээд байхгүй. Тэг хардаг хүмүүс болохоор ер нь л юм шиг. Энэ нэвтрүүлэгт одоо тэр хүмүүс ингээ уригчлаа. Тэгээд машиндаа явж байхдаа боддог байх. Тэгээд юулуу нь харж юулуу нь харж байгаа тэр хүнийг илүү таних вэ гэвэл илүү оновчтой байх вэ гэж бодож байгаад хамгийн зөв сонголт нь бүгдөөрөө нүд болж буугаа. Тэгээд бүгдөөрөө нэг лаг камерын өмнө уран цэцэн хүмүүс шиг нүд рүү гэж хэлдэг. Яг өөрийнхөөрөө байж чаддаггүй хүмүүс байх л та. Харин тэднийг бодвол манай хүүхдүүд ч бас тэгэл ер нь бол арай л өөр юм ярьдаг шүү дээ. Сэтгэхүй нь хүртэл арай өөр, дотроо илүү их олныг тунгаан боддог болохоор тэгж ярьдаг байх. Хүн болгоны бахархал нэг өөр те. Тэгэхээр тийм яг хамгийн их бахархдаг, амьдралаараа бахархаж байгаа, энэ цаг үед амьдарч байгаагаараа бахархаж байгаа тийм бахархлуудаа бүгдээрээ хэлээд тэгээд төгсгöd хөө. Би өөрөө Христэд итгэдэг л дээ. Тэгээд Христ Есүс надад бас гайхалтай авьяасыг заяасан. Тэгээд би урлагийн талын авьяасыг заяасан, хөгжим тоглох. Тэгээд энэ авьяасаараа ч гэсэн бас би бахархдаг л та. Урлагийн хөгжим тоглож чаддгаараа л бас өөрийгөө бахархдаг шүү дээ. Өөртөө яг ингээд таалагдсан хүнтэйгээ бүр ингээд сэтгэлээ нээж ингээд ярьж чаддаг байхгүй юу. Тэгээ тэр хүнийг яг ингээд өөртөө татдгийг. Бүр яг ингээд хүнийг татах авьяастай. Хүнийг ингээд татах авьяастай гэж хэлэх юм уу? Тийм авьяастай байхгүй юу. Тэгэл тэрүүгээрээ л ер нь өөрөө бахархдаг юм да. Одоо ингээд манай сургуульд ингээд шинэ багш марш ирэх юм бол ер нь нэн түрүүнд Бат тэрийг ярьж ярьж. Тийм. Багш нарыг өөртөө татчихдаг юм биш тас тий. Тэр болгон хүмүүс. Үгүй, охидуудыг тэгээ хэр татаж байна. Би яг гэхдээ би нэг тэр болгон хүмүүстэй нэг юм яриад байдаггүй юм аа. Тэгэхээр зүгээр надтай хүмүүс юм ярихыг үнэхээр хүсэж байвал би өөртөө тохиолдсон хөгжилтэй тэгээд л жоохон хэцүү гэл ер нь янз бүрийн юм ярьна шүү дээ. Гэхдээ нэг айхтар тэгээд октод татаж яа октод мохтод татаж удаа байхгүй. Тэд нар чинь зүгээр л миний дүү нар шүү дээ. Монголоор бол тэгээд л ээжээрээ тэгээд нөгөө нэг борооны лхагва сар гэсэн гурван зүйлээр л бахархдаг шүү. Чи өөрөөр Би өөрөөр бол нэг надаа бахархах зүйл байдаг шүү. Тэгээд монголоор яагаад бахархаж чинь гэхээр нөгөө нэг ингээд л төрийн дуулал нь хүртэл арай л нэг гоё юм шиг, арай л нэг гоё юм шиг санагдаад. Тэгээд ер нь Монгол улс хөгжихгүй байна гэж бодоол шүү дээ. Ер нь Монгол улсад энэ гадаадынхан шиг ийм метро зэтро хурдны галт хэрэггүй байхгүй юм чинь энэ сайхан уул юугаа сэтлэгийн юм шүү дээ. Монгол зүгээр сайхан хөдөө талтайгаа бид нар энэ суурьшмал одоо энэ Улаанбаатар хоттой суурьшмал байна, соёлтой байна. Яг энэ зүгээрээ л байж байгаа. Эдийн засгийн тогтвортой тийм л улсыг хүсэх хэрэгтэй. Тэрнээс ингээд л бүр дэндүү техник технологи хөгжсөн тэгээд л тийм улсыг бол нэг хүсч мөрөөдөд хэрэггүй байх. Тэгээд ээжээрээ яг бахархдаг юм бэ гэхээр ер нь бол би нэг нэвтрүүлэг үзэж байгаа юм нэг зохиолч хэлж байсан. Би ингээд олон бурхны үүдээс гараа сууж байлаа. Тэгсэн тэд нар ерөөсөө миний үүдээс инээхгүй те. Ганцхан миний үүдээс миний ээж л намайг хараад инээж чинь. Тэгэхээр ер нь бурхан олон бурхны дээд нь ерөөсөө ээж л юм байна гэдэг. Тэр үгийг сонсоод аягүй их ээжээрээ бахархсан. Тэгээ боовын лхагва сурангаар яа бахархдаг гэхээр ер нь яг ярьж марж байгаа мөртлөө аягүй бахархмаар жинхэнэ Монгол эр хүн. Монгол эр хүн ямар байх ёстой боовын лхагва сурангаа шиг байх ёстой гэж боддог. Тэгээд Энэтхэг нэг тэрбум гаруй хүнтэй тий. Тэгэхэд сая нэг аз жаргалын индексийн судалгаа явуулж л. Чи Энэтхэг чинь тал нь бүр хэд баян, тал нь бүр татагтаад тулцсан ядуу хүмүүс шүү дээ. Тэгэхээр Энэтхэг орон тэргүүлсэн юм л даа. Тэгээ нэг дотор баялагын байгалийн нөөц мөөцнийг дотор тийм байхгүй улс орн шүү дээ. Энэтхэг чинь. Тийм байж аз жаргалын индексийг нэгт орно гэдэг бол манай монголчууд яагаад тийм сэтгэл хангалуун бус байдаг юм бэ гэдгийг би гайхаад байдаг. Юмдаа. Монгол хүмүүс бас жоохон нэгдмэл байвал бас хөгжинэ гэж боддог шүү дээ. Яг тийм монгол хүн болгон ч бас ер нь өөр өөрсдийн гэсэн сэтгэлгээтэй байдаг байхгүй. Яг өөр өөрийнхөөрөө дайрдаг, өөр өөр ер нь дандаа зөрүүд гэж хэлэхээс буруудахгүй. Энэ хамгийн гол базаал хэлэхэд бол манай монголчууд түүхээ сайн мэддэг юм бол тэгэхээр бүх юм гараад ирнэ. Түүхэн дээр бүх юм угаасаа бичээлтэй. 2000 бараг 3000 жилийн түүх энэ дээр бүх юм бичээлтэй. Тус тусынхаа бахархлыг ярьлаа шүү дээ, тий. Тэгээд ер нь ихэнх нь эх орноороо ээжээрээ за тэгээд л бусад зүйлсээр өөрөөсөө бусад зүйлсээр бахархаад байна тий. Ингээд хариултуудыг сонирхсон чинь. Тэгэхээр манайхаа одоо ирээдүйд дандаа одоо бахархдаг гурван зүйлийнх нь нэг нь ч юм уу заавал өөрөө байдаг ч юм уу тий. Тийм өөрөөрөө бахархах хэмжээний гоё амжилттай ажиллаж сурч амьдраарай. За бүгдэнд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За тэгээ надтай өнөөдөр ярилцсан та нарт маш их баярлалаа. Маш гоё сонирхолтой ярилцлага байлаа. Их баярлалаа. За тэгэхээр бид нарыг өнөөдөр харааны бэрхшээлтэй хүүхдийн 116 дугаар сургууль дээр хүүхдүүдийнхээ нэг өдөртөө танилцах гээд ирэх үеэр орчлон сургуулийн маань охидууд за тохижуулж өгсөн өрөөгөө ирэх гээд бас найзуудтайгаа уулзах гээд ирсэн байгаатай таарлаа л да. Тэгэхээр энэ ангийг та бүхэн энэ сургуулийн төвийг тохижуулж өгсөн юм байна шүү дээ тий 16 дугаар сургуулийнханд. Тэгэхээр ямар санаачилгын үүднээс анх яаж энэ санал гарсан юм бэ? Анх бид нар 11 сараас хойш ер нь 116 сургуультай холбоотой ажилласан байхгүй манай орчлон сургуулийн Interact Club. Тэгээд 11 сард бас TED Club. Тэгээд 11 сард бол анх бид нар яг нөгөө Interact Club бид нар татвар авдаг зурагч бүрээс. Тэгээд тэр татвараа нийлүүлж байгаад сонсдог ном худалдаж авч өгч ирсэн. Тэгээд ерөнхийдөө явсаар байгаад 3 сарын орчим манай сургууль дээр Alice in Wonderland гээд жүжиг болсон. Тэр нь болохоор яг албан ёсны эрхийг аваад яг албан ёсоор тавигдсан жүжиг. Тэгээд тэр жүжигээс олсон бүх орлогоо энэ сургуульд хандивлаад тэгээд энэ өрөөг бас бүтээж өгсөн. Тэгээд тэрнээс өмнө бас бид нар TED Club орчин сургуулийн TED Club нийлж байгаад 15 орчим хүүхдүүд 116 дугаар сургууль дээр ирээд англи хэлний хичээл заасан. Тэгээд ерөнхийдөө манай сургууль аймар 116-тай холбоотой ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол сайн үйлсэд нэгдье гээд энэ өрөөг. Ингээд тохижуулж өгснөөс гадна ер нь яг энэ сургуулийн хүүхдүүдтэй хэр ойр дотн харилцаж байдаг вэ? Бид нар маш ойр дотн болсон. Тэгээд бид нар нэг өдрийг хамт өнгөрөөж англи хэлний хичээл заасан. Тэрнгээрээ одоо манай найзууд бас хэлж л байна л да. Одоо яг тэр хичээл заасан хүүхдүүдтэйгээ уулзах юмсан гээд. Тэгээ бас найз болоод тэгээд. Нөхөрлөсөн. Одоо ингээд нэг өдрийг хамт өнгөрөөхөөр би бүгднгээс нь асууж байгаа шүү за юу. Ингээд нэг өдрийг хамт өнгөрөөхөөр мэдээж биднээс ингээд хөдөлгөөний хөгжлийн бэрхшээлийн хувьд бага зэрэг бэрхшээлтэй байгаа шүү дээ, тий. А гэхдээ бид нарт илүү нөгөө нэг авууштай тэр хүүхдүүдээс сурч авах ч юм уу эсвэл нэг өөртөө байгаадаа одоо заримдаа голох үе ч байдаг шүү дээ, тий. Тэгэхээр сурч авсан бодууштай юм ер нь хүүхдүүдийн хувьд юу байсан бэ та нарын хувьд? Хэдий жоохон бэрхшээлтэй ч гэсэн одоо хичээгээд хичээнгүйлэн хийж байгаа. Тэгэхээр их одоо надад туссан. Чиний хувьд? Миний хувьд ер нь хүүхдүүд яг зорьсон зорилгондоо хүрэхийн тулд аймар сайн хичээдэг. Тэр нь бид нарт аймар тийм inspiring байж чадсан. Урам өгсөн байна тий. Тий, урам өгсөн. Чиний хувьд? Ер нь тэгээд бид нар болохоор зүгээр байж аймар сургууль гээл аймар дургүй нүрэл яваад байдаг. Тэгсэн мөртлөө энэ хүүхдүүд болохоор харааны бэрхшээлгүй биднээс одоо бид нар илүү боломжтой байгаа шүү дээ. Тэгсэн ч тэрэн дээр бүр дүрөөлөд биднээс илүү сурах эрмэлзэл зорилготой байгаа нь бас намайг аймар яасан л да, аймар хичээлээ хий гэсэн inspiration бодол төрүүлсэн. Одоо цаашдаа ер нь энэ сургуулийнхантай улам бүр одоо хамтраад тий бүр найзууд болоод ингэхэд ер нь ямар ямар төлөвлөгөө байгаа вэ? Юу 116 дахь сургуулийн хүүхдүүд бол ер нь урлагийн аймар их авьяастай билээ. Тэгээд манай сургууль ингээ хэдий чинь нэг аюу одоо жүжиг эхлүүлсэн ч гэсэн одоо ингээд хамт нэг юм том тийм жүжиглэсэн тоглолт явуулъя гэж тийм санаатай байгаа. За баярлалаа. Та нар үнэхээр сайхан сэтгэлтэй. Тэ энэ хүүхдүүдтэй үнэхээр найзлаад, үргэлжлүүлээд нийгэмд ингээ хөлөө олоод илүү сайн сурахад нь туслаарай за. За эрхэм үзэгчид 80 сэдэв нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлгийнхаа энэ хэсэгт бид 116 дугаар сургуулийн өмнө тулгамдж байгаа асуудлын талаар голчилж ярья гэж бодлоо л доо. За учир нь дөнгөж сая хүүхдүүдтэйгээ ярилцлаа. За хүүхдүүдтэй ярьсан чинь ойр орчинд ер нь зам талбай алхаж гიშгэхэд ер нь хэцүү юм байна гэд би амдаа яриулах гээд асуусан чинь хүн ер нь байгаа орчиндөө дасан зогсож амьдарч чадахгүй бол одоо тэр бол бэрхшээл биш ш, дасан зогсож л амьдрах хэрэгтэй гэд нэг их бэрхшээлийн талаар ярихгүй байна л да. Тэгэхээр айгүй мундаг сургаж байгаа юм байна, хүмүүжүүлж байгаа юм байна. Та бүхэнд юун түрүүнд баярлалаа гэж хэлэх нь зөв байх гэж бодож байна. Тэгээд яг энэ сургуулийн өмнө тулгамдаж байгаа бэрхшээлийн талаар ярихын тулд бид 116 дугаар сургуулийн захирал халдагтай Энхзул, за бага ангийн багш Хатанбаатар, бага ангийн багш Амарзаяа нартайгаа сууж байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө сургуулийн өмнө тулгамдаж байгаа ерөнхий бэрхшээлүүдийн талаар та нэг мэдээлэл өгөөч. За манай сургууль бол харааны бэрхшээлтэй хүүхдэд ерөнхий боловсрол олгодог улсын хэмжээний ганц сургууль. Тэгэхээр сургуулийн төсөв бол орон нутгаас хамааралтай байдаг. За тэгээд бид хэд мэдээж бэрхшээлтэй зүйл гэж ярихаасаа илүү бас хийж бүтээсэн зүйлүүд их байна, тийм ээ. Хамтын ажиллагаатай олон байгууллагуудтай бид нар хамтарч энэ сургуулийнхаа орчныг сайжруулах, сургалтын хэрэглэгдэхүүн бэлтгэх энэ талууд дээр бид нар бас нэлээд хэдэн ажлуудыг бас хийж байгаа. За үүний нэг жишээ бол саяхан та нар харсан байх, тийм ээ. Орчлон сургуулийн ахлах ангийн хүүхдүүд өнгөрсөн жил Ханжвар хандивын тоглолт хийгээд тэр мөнгөөрөө одоо манай хүүхд хөгжлийн төвийг байгуулад өнөөдөр одоо кабинетаа нээж өгч байна. За өнгөрсөн хүүхдийн баярыг угтсан манай сургуулийн хүүхдүүдийн хандивын тоглолт болж түүн дээрээ одоо хотын захирагчийн алба хандив нэмж ингээд мэдээлэл зүйн жишг кабинетыг бид нар бас байгууллаа. За тогтвортой хөгжлийн боловсрол төслөөр бид бас энэ сургуулийн хичээлийн байрны шалуудыг сайхан хулдаасалж чадлаа, тийм ээ. Гэх мэтчлэнгийн бид нар нэлээд олон зүйлүүдийг бол хийж байгаа. За үүний хажуугаар бас яг бэрхшээлтэй зүйл байлгүй яах вэ, тийм ээ. За адаглаад одоо би төсвөө ингээд яриад үзэхээр манай сургуулийн онцлог бол ерөөсөө брайль бичиг байдаг. Тэгэхээр тусгай хэрэглэгдэхүүн гэдэг зүйл бол манай сургуульд нэлээд хэрэгтэй. За брайль цаас байна. Цаас бол ерөөсөө сурагчийн хичээлийн дэвтэр болж явдаг, тийм ээ. Багш нарын одоо хичээлээ бэлтгэх гарын авлага энэ зүйлээ хийхэд брайль цаас бол маш их хэрэгтэй байдаг. Гэтэл брайль цаасны олдоц гэдэг бол Монгол улс даяар ховор бараг байхгүй. Дандаа гадаадаас захиалж авдаг, тийм ээ, ийм зүйлүүд байдаг. За тэгээ худалдаад бид нар Монголоос худалдаад авъя гэхэд нэгдүгээрт цаас маань ховроос гадна бас үнэтэй. Түүнийг бид нар бас төсвийн мөнгөөр бол авах ямар ч бололцоо байхгүй байдаг. Манай одоо хичээл практикийн зардал гэхэд одоо бид нар 9 сард 200 мянган төгрөгөөр хичээлийн хэрэглэгдэхүүн авах ийм мөнгө тусгагдсан байгаа байхгүй. Хэдэн хүүхдэд билээ? 100 хүүхдэд. Тэгэхээр манай брайл цаасны хэрэгцээ бол жилдээ бид нар бараг багш сурагчдынх нийлээд 50 мянга гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ 50 мянгыг бид нар бол үнэхээр энэ 200 мянгад бол яагаад ч авч бид нар хэрэглэж чаддаггүй. Тэгээд одоо энэ дотуур байртай бид нар тийм сургууль дотор ингээд дотуур байртай байдаг. Тэгээ нэг зөөлөн эд одоо худалдаж авах төсөв маань бас бага. Тэгээд гал тогоо үндсэн гал тогоотой дотуур байрандаа бид нар цэвэрлэгээ нэлээн хийгдэх шаардлагатай байдаг. Тэгэхээр үүнийгээ дагаад л одоо нөгөө бүх хэрэглэгдэхүүнийг бид нар авч явах шаардлагатай. Тэгэхээр энэ нь одоо мөнгө төсөв маань ерөөсөө хүрэлцдэггүй хэцүү байдаг л да. Тэгээ яг хуу энэ болгоныг л бид нар одоо тэгэл бас бэрхшээл гэж үзэхгүйгээр аль болох бололцоогоороо бид нар болгоод өнөөдөр ингээд хичээл сургалтын үйл ажиллагааг явуулж байгаа ийм зүйлүүд байна. Өнөөдөр ингээд ирсэн чинь хажууханд харшаа хатгачихсан байх жишээний тий. Энэ ер нь танай сургуулийн зориултаар ашиглагдах чинь үү? Өөр газраас байна уу? Та газрын асуудлаар. За манай сургууль одоо байгуулагдаад ийм удаж байгаа боловч өөрийн гэсэн яг эдэлбэр газар байхгүй. А тэгтээ бол нөгөө 29 дугаар сургуулийн нэр дээр байдаг учраас бид нар энийг нэг их анзаарахгүйсэн чинь адилхан гэнэтхэн ирээл газар дээр маань одоо ингээд байшин барихаар Сүхбаатар дүүргийн нийгмийн даатгалын газраас байшин барихаар шийдвэрлэсэн тухай ийм бичиг үзүүлээл ирсэн. Энд бол маш их одоо дургуутсаж байгаа. Яагаад гэхээр манайх өөрийн гэсэн зориултын дотуур байр байхгүй учраас тэнд бид нар дотуур байраа барихаар бас санал тавиад энэ маань нэлээд нааштай шийдэгдчихсэн. Тэгээд ингээ бас газаргүй болцсон. А хоёрдугаарт ингээд нөгөө сургуулийнхаа нэг жигүүрийг байр болгоод ашигласан учраас нөгөө хүйтэн газар хүүхдүүд маань хичээлээд брайлаар бичиж уншихад бол зайлшгүй юм дулаан газар шаардлагатай байдаг. А тийм хүүхдүүд маань бол бичгээ уншиж чадахгүй бээрэх асуудал аягүй их гардаг. Ингээд сантехникийн асуудал бас аягүй муутай байгаа. Тэгээд маш их хэцүү байдалд байгаа. Энийг гэхдээ бид нар өөрсдөө шийдэж чадахгүй учраас боломжийнхоо хэрээр сургалтаа бол явуулж байна л да. Гэхдээ л энэ асуудлыг зайлшгүй шийдэх шаардлагатай гэж үзэж байгаа. Сургууль байх ёстой одоо энэ барилгын нэг жигүүрт 1 2 ингээд 2 3 дугаар давхарт нь дотуур байр ажиллаж байгаа юм лээ тийм ээ. Тийм. Тэгээд энэ зориултын биш гэдэг маань одоо нэг ёсондоо сургууль дотор анги танхимуудаа бид нар дотуур байр болгож тогтчуулаа. Тэгээд хүүхдүүдэд байлгаж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо яг дотуур байрны маань нөөц 60 хүүхдийн багтаамжтай ийм дотуур байр байгаа. Гэтэл одоо манайд дотуур байрандаа орох хүсэлтээ тавьж байгаа маш олон хүүхдүүд байгаад байдаг. Үнэхээр одоо бүгдийг бид нар авч чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр голдуу хөдөө орон нутгаас ирсэн нийслэлийн одоо алслагдмал дүүргээс явж байгаа ийм одоо харааны бэрхшээлтэй хүүхдүүдээ бид нар байранд авчина. А хэрвээ үнэхээр одоо төр засаг маань бас дотуур байр барих асуудлыг маань дэмжиж байгаа л да. Бид нар бас тодорхой хэмжээний яам одоо нийслэл засгийн газар гээд бид нар бүх газруудад ингээ хүсэлтээ тавьж байгаа. А энэ маань баригдаад эхэлбэл үнэхээр одоо манай хүүхдүүд сайхан цэвэр орчин нөхцөлд тийм ээ яг өөрсөнд нь стандартын шаардлага нийцсэн ийм сайхан дотуур байранд амьдрах юм бол хүүхдүүдийн амьдрах орчин шал өөр болж сайжрах юм байна. Хоёрдугаарт энэ хичээлийн анги танхим одоо ерөөс хүрэлцэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр эндээс одоо ингээд дотуур байраа барьчих юм бол бид нарт анги танхимын хүрэлцээ сайхан нэмэгдэж ирнэ. А үүнийгээ дагаад бид нар бас хичээлээ төрөлжүүлж явуулах ийм бололцоо бүрдэнэ гэсэн үг. Бага ангиуд ингээд нөгөө сүүдэрт байхлаар бага ангид чинь голцоо бид нар чинь нөгөө А-гаас эхлээл хүүхдүүдийг тэмтрүүлж уншуулж эхэлж байгаа шүү дээ. Гар даарсан хүүхд тэрийг ерөөсөө мэддэггүй байхгүй. Тэгээ манай энэ хүйтэн талдаа бол 2 3 ч бага анги байдаг. Тэгэхээр энэ бол сургалт явуулахад аягүй хэцүү. Ер нь англи хэл, түүх гэдэргээд бүгд уншдаг хичээлүүд учраас монгол хэлний кабинет эд нар бүгд энэ сэрүүн газар байгаа учраас хүүхдийн сургалт явуулахад бас л нэлээн л чанар нь муудаж байгаа гэж үзэж байгаа байхгүй юу. Тэгээд зориултын дотуур зайлшгүй шаардлагатай. Хоёрдугаарт ингээд нөгөө хүмүүс мэддэггүй а үлдэгдэл хараатай хүүхдүүд ингээд харж байгаа ч юм шиг харахгүй ч юм шиг явж байгаад асуудалд ороод байдаг. Ноднин манай нэг хүүхэд ч гэсэн ингээд нөгөө байр хүрэлцэхгүй гаднаас явж байгаад машинд шүргүүлсэн асуудал гарсан. Яг хэдийгээр энэ гайгүй боловч ингээд цааш цаашдаа бас л бодмоор юм байна гэж аягүй эмзэгэлсэн л дээ. Ер нь газрын асуудлаар холбогдох байгууллагууд яам агентлагад хандсан уу? Ноднингоос хойш бид нар одоо зөндөө их хандаж үзсэн боловч одоо хүртэл бүр шийдвэр нь гарахгүй бүр ингээ хашаагаа ирээд барих гэж байгаа. Тэгээд маш их хэцүү байна. Олон улсын энэ харааны бэрхшээлтэй хүүхдүүдийг сургах арга барил бол Монгол улсад ер нь хэр нэвтэрч байгаа вэ? Тэр шинэ техник, технологиуд те хэр нэвтэрч байгаа гэж бодож байна? Тэгэхээр манай сургууль өөрөө 50 гаруй жилийн түүхтэй л те. Тэгээ өнгөрсөн хугацаанд сургалт бол ерөнхийдөө хоёр хэлбэрээр явагдаж ирсэн байхгүй юу. Тэгээ нэгдүгээрт нь юу гэхээр Брайлийн үсгээрээ дамжуулаад ерөнхий боловсрол эзэмшдэг. Тэгээ хөдөлгөөн орон зайн баримжаа, ахуйн баримжааны хичээлээр дамжуулаад бие дааж амьдрах тэр арга ухаан суралцдаг. Ер нь ийм хоёр хэлбэрээр явж ирсэн байхгүй юу. Тэгээ сүүлийн 10 жилд бол мэдээлэл технологийн хурдтай хөгжил одоо нөлөөгөөр одоо хараагүй хүүхдийн тэр онцлог бэрхшээл тохирсон одоо шинэ тоног төхөөрөмжүүд бол дэлхийн зах зээл дээр бол нэлээд их болсон. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр тэр зүйлүүдийг бол сургалтандаа зайлшгүй одоо хэрэглэх юм шаардлагатай. Тэгээд тэр үнэхээр тэрийг хэрэглэж ижил бид нар өнөөдөр боловсролын чанар хүртээмжийг сайжруулах тухай бас яригдана тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол багш нар бол өөрсдийнхөө боломж хэмжээгээр бол ингээ явж ирсэн. Тэгэхээр өнөөдөр одоо жишээлбэл сургалтанд юу тулгамдж байгаа вэ гэхээр жишээлбэл би сая нөгөө Солонгосын багш солилцооны хөтөлбөрт хамрагдаад ирсэн л дээ. Тэгээд ингээд Солонгосын хараагүй хүүхдийн сургуулийг ингээд ажиглаж байхад ерөнхийдөө тэнд яаж юм гэхээр хараагүй хүүхдийнхээ онцлогт тохирсон ингээд ухаалаг компьютер жишээлбэл ингээд бий болсон байгаа тий. Тэр Хансүнэ гэх нэртэй. Тэгээд тэрийгээ бол өнөөдөр сургалтанд ашиглаад нөгөө тухайн багшийн тэр хийх гэж байгаа тэр хичээлийг нөгөө хараагүй хүүхдэд нөгөө брайл тэмтэрдэг хэлбэрээр нь ингээд шилжүүлж яадаг. Одоо давхар бас нөгөө сонсголоор нь дамжуулаад хэлж өгдөг гээд ингээд цогц байдлаар ингээд шийдсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр бол энэ тусгай тоног төхөөрөмжүүд бол өртөг нь маш өндөр. Тэгэхээр үнэхээр одоо энийг шийдэхийн тулд бол дээд байгууллагынхаа оролцоотойгоор шийдэхээс өөр гарц бол бид нарт байхгүй. Тэгээд өнгөрсөн хугацаанд бол бас манай удирдлагын зүгээс ч гэсэн одоо төсөл хөтөлбөр бичиж те удаа дараалан хүсэлтүүдийг бол тавьсан байгаа. Тэгээд одоо тэрнийх нь бас нөлөөгөөр ч юм уу одоо нэг хэвлэх цех сая одоо нээлтээ хийх чинь захирал ирлээ шүү дээ. Тэгэхээр тэрнээс гадна бас одоо энэ тэр ухаалаг компьютероос гадна дагалдаад жишээлбэл нөгөө тусгай тэр тоног төхөөрөмж хэрэгслүүд те тэгээ брайл сурах бичгийн асуудал одоо өөр ДЗ буюу тэр нэг сонсдог номны тухай асуудал гээд л хүртээмжийн нэмэгдэх талаар ингээд зөндөө юм бэрхшээлүүд бол байж байгаа. Тэгээд энийг бол бид нар удаа дараалан хүсэлтээ ингээд тавьсан. Тэгээд энэ бүхэн одоо шийдэгдээд ингээд цогц байдлаараа шийдэгдэх юм бол Монголын хараагүй хүүхдүүдийн боловсролд бол мэдээж том дэвшил гарна гэж ингэж бодож байгаа. Энэ саналуудаа цогц байдлаар ингээд дэвшүүлж дээш нь хүргэсэн ингээд тэгж штэ тий. Өнөөдөр ингээд сургууль дотор явж байхад за энэ ч тэр байгууллагаас өгсөн юм, энэ ч энэ байгууллагаас, энэ ч тэр нэг хувийн сургуулиас гээл тий. ингээ харж байхад ингэж сэлбсэн тоног төхөөрөмж нэмж авчирсан ч гэдэг юм уу эдгээр дэмжлэгүүд бол дандаа хувийн байгууллагуудаас сонсогдоод байна л даа. Тэгэхээр үнэхээр ер нь сүүлийн жилүүдэд энэ 116 дугаар сургуулийг дээшлүүлье, орчин үеийн цаг үед нь хөл нийлүүлье, хөгжүүлье гэдэг төр засгийн бодлого ер нь байгаа мó? Тий, төр засгийн бодлого бас бид нар тэгж бас учиргүй буруутгаж болохгүй. Сүүлийн жилүүдэд бол үнэхээр тусгай сургуулиудын талаар энэ төр засаг бол нэлээд их асуудлуудыг шийдэж өгч байгаа. За өнгөрсөн жил их хурлын гишүүдийн бүрэлдэхүүнтэй ийм баг гараад бүх тусгай сургуулиудын үйл ажиллагаатай танилцсан энэ зовлон бэрхшээлүүдийг бас л бид адилхан тоочоод тийм ээ төр засагтаа дуулгасан. А сая энэ жил одоо энэ их хурлын гишүүн Цогцолмоо гишүүн ахлаад бас бүх тусгай сургуулиудын үйл ажиллагаатай танилцаад бас л бидний одоо энэ зүйлүүдийг сонсоод одоо үүнийхээ харин ач буянаар бид нар 2017 онд дотуур байр барих одоо төсөв 2017 оны төсвийн төсөлд одоо манай сургуулийн дотуур байр барих асуудлыг одоо ингэж хөндөж тавьчихсан байна. Тэгээ гэх жишээ нь одоо төр засаг бол үнэхээр анхаарч байгаа. А гэхдээ бас яг өнөөдөр гэв гэнэт тийм ээ шууд нэг хүн ирээд одоо ингээд цогц байдлаар шийдээд өгнө гэдэг бол Монгол улсын хэмжээнд бас хэцүү л дээ үнэхээр. Аа тэгээд яг хав төсөв нэмэгдэх талаар бол бид нар бас хүсэлтээ тавьчихсан байгаа. Тэгээд манай одоо төсвийн хичээл практикийн зардал, хичээл үйлдвэрлэлийн зардал гэхэд 10 сая төгрөг нэмэгдүүлэх ийм одоо юунууд яригдж байгаа. Тэгээ энэ маань одоо бүтвэл бид нар үнэхээр одоо өөрөө хүссэн Япон улсаас юм уу, Солонгос улсаас юм уу, Хятадаас юм уу тийм ээ, брайл цаасаа захиалаад авах ийм боломж бүрдэнэ. Энэ дээр бас төр засаг бол дэмжиж л ажиллаж байгаа гэж бас үзэж байгаа. Яг багш хүнийхээ хувьд бол би яг энэ тусгай хэрэгцээт боловсролынхаа талаар дээд байгууллага маань арай сулхан анхаардгийг. болоо даа гэж миний зүгээр хувийн бодол л доо. Яг энийг ингээд яриад ингэхлээр аягүй удаашралтай шийдэл. Тэгээд яг багш нар болохоор энийг ойлгоод байгаа учраас энэ тусгай хэрэгцээт боловсролыг ер нь л багш нар, тусгай сургуулийн багш нар аягүй ийм одоо хүүхдийнхээ төлөө ажилладаг юм уу, тэгэл багш нар нь авч явдаг юм болов уу гэж боддог шүү дээ. Энэ бол миний хувийн бодол. Тэгээ бид нар бас яг энэ хугацаанд бол хүсэлтүүдийг бол дээд газраа тавьсан. Бас багш нарын хамт олонны зүгээс. Тэгэхээр бид нар тэр одоо ямар утгатай байсан бэ гэхээр ерөнхийдөө энэ дээд байгууллагын дарга нар маань үнэхээр тэр тулгамдж байгаа энэ бэрхшээлүүдийг яг бодит газар дээр нь те ирээд танилцаад одоо ингээд явбал бол тэр одоо шийдвэр нь гарахад бас нэг илүү бас нэг ойлголттой тийм ээ бас байх юм болов уу гэж ингэж бодож байгаа. Ер нь бол цогц байдлаар шийднэ гэж түрүү ярьлаа шүү дээ. Өнөөдөр бүр ингээд цогц байдлаар шийдэх энэ боломж бололцоо үнэхээр хомс байгааг бол бид нар ойлгож байна л да. Гэхдээ нэн яаралтайгаар эднийг алхам алхмаар маш хурдцтайгаар шийдэхгүй бол бас энэ бол эргээд тэр хараагүй хүүхдийн сурч боловсрох эрхтэй холбоотой асуудал шүү дээ тийм ээ. Тэр тал дээр нь бол бас жоохон анхаараасай л гэж ингэж бодож байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн алга дарамхан газрыг тийм үстэй төрд өөр одоо тэр нийгмийн даатгалыг бариулах газар олдохгүй байна уу? Заавал энэ газраас ингээл аваал заавал энэ хүмүүсийг ингээл бухимдуулаад байх шаардлага байдаг юм уу үгүй юм уу? Энэ дээрээ ч гэсэн эргээд одоо харж үзмээр л юм шиг санагдаж байгаа байхгүй жирийн багш хүний хувьд бол бид нар дээр нэг ийм уул нь бол хүүхдүүддээ л бид нар боловсрол эзэмшүүлэх гээл энэ тал руугаа илүү анхаармаар байхад энэ ингээл явахлаар бас илүү их ачаалал өгөөд байгаа юм шиг санагдаж байна. Уул нь нийслэлийн засаг даргын өөрийнх нь захирамжид сургууль цэцэрлэгийн төлбөр газар дээр барилга барихыг хориглочихсон байдаг. Тий, тэгэхээр энэ захирамж бас зөрчигдөөд эргээд яг одоо заавал энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сургууль цэцэрлэгийн хашаан дотор энэ их айхтар хөл хөдөлгөөн холхисон тийм ээ ийм төрийн байгууллага байгуулагдана гэдэг бол үнэхээр энэ хүүхдүүдийн аюулгүй байдал бол нэлээн хүндэрч ирнэ гэсэн үг болчихож байгаа байхгүй юу. Тэгээ одоо энэ ард маань залгаа сонсголын бэрхшээлтэй хүүхдийн 29 дугаар сургууль байна. За нэг хашаан дотор бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд хүмүүждэг цэцэрлэг байж байна тийм ээ. Тэгээ ингээд яг гурвуулаа энэ хүүхдүүдийн төлөө гээд яг ингээд ажиллаж байхад энд зүүн талд бидний одоо сая яриад байгаа дотуур байраа бол бид нар яг энэ сургуулийнхаа зүүн талд хичээлийнхаа байрнаас дамжиж байрандаа ордог байдлаар бид нар бариулъя гээд ингэж ярьж байгаа байхгүй юу. А дээрэс нь манай спорт заал хэмжээний хувьд бол дэндүү жижиг. За тэгээд түрүүн багш маань хэллээ манай сургууль чинь 50 жил болж байгаа болсон сургууль тийм ээ. Тэгэхээр энэ заалны хэмжээ бол үнэхээр таардаггүй. За жишээлбэл одоо ерөнхий боловсролын сургуулиудын зүгээр нэг дундаж биеийн тамирын заалны хэмжээ гэхэд 30 18 хэмжээтэй байж байхад манай сургуулийн заалны хэмжээ 14 8. Тэгэхээр бүр хамаагүй бага байгаа биз тийм ээ. За тэгээд дэлхийн нийтийн одоо энэ хараагүй хүмүүсийн хичээллэдэг хонхот бөмбөг гэж спорт байгаа. Тэгэхээр энэ спортыг одоо хичээллэхэд одоо тохирох заалны хэмжээ гэхэд 24 15 хэмжээтэй байх хэрэгтэй байхгүй юу. Тэгтэл одоо манай заал ерөөс шаардлага хангахгүй. Тэгэхээр бид нар энэ дотуур байраа одоо спорт заалтай цогц байдлаар одоо барьж өгөөч гэсэн ийм хүсэлтүүдийг тавиад байгаа. Тэгтэл яг одоо тэр газар дээр маань энэ барилга баригдах газрын зөвшөөрлийг олгоцсон байгаа байхгүй юу. Тий, тэгээ одоо энэ нийгмийн даатгалын хүмүүстэй ч бид нар уулзаж үзлээ, та нарын ядаж энэ өөр газар ингээд шилжүүлээд барьчихаач. Заавалчгүй одоо бидний өнөөдөр зорж байгаа энэ газрыг ингээд авчхаад ингээд. Гэхдээ танай сургууль тэгвэл тэр ард талд байгаа сул талбай дээр дотуур байраа барьчихаж болдгоо юм уу? Тэгээ бид нар эргээд ингээ хүүхдээ бодъё л доо. Тэр сургуулийнхаа төв хаал гаргаараа тоогоор ингэж тойроод одоо нөгөө баригдсан нийгмийн даатгалын хажуугаар яваад бүр цаа талдаа очиж дотуур байрандаа очино. Энэ бол яагаад ч байж болохгүй асуудал байхгүй. Тэгээ ер нь энэ олон улсад байгаа харааны бэрхшээлтэй хүүхдийн сургууль хараад байхад дотуур байр нь дандаа хичээлийнхаа байртай залгаа хүүхэд ингээд шууд яваад байрандаа очичдөг ийм байдлаар шийдсэн байхад одоо манай яг энэ байдлаар шийдэх гээл бид нар хүсэл тавихад л тэр газрын маань ингээд авцсан байна гэдэг бол хэцүү хэцүү асуудал байгаа байхгүй юу. Тэрэн дээр нэмээд би бас нэг юм хэлэхэд одоо ингээд Солонгос жишээлбэл Солонгос сургуулиудад очиод хичээл ороод ингээд явж байхад одоо жишээлбэл манай сургуулийн багш нарын мэргэжлийн чадвар, ур чадвар бол ерөөсөө дутах юм байхгүй. Гэтэл ерөөсөө тэр нөгөө сургалтын тэр хүртээмж талаасаа хоцроод байгаа ганцхан юм бол дэлхийн хэмжээнд хэрэглэж байгаа тэр туслах тоног төхөөрөмжүүдийг л эндээ оруулж ирэх, тэн дээрээ багш нарыгаа сургах те. Тэгээд энийгээ хичээл сургалтандаа нэвтрүүлэх. Энэ л зүйлийг хийж чадвал өнөөдөр одоо манай сургууль чинь үндэсний хэмжээнд явуулж байгаа ганц сургууль шүү дээ харааны бэрхшээлтэй хүүхдэд. Тэгэхээр. Үнэхээр тэр нэр талаасаа ч юм уу хүүхдүүдийн боловсролыг, энэ сургуулийг дэлхийн одоо түвшинд хүрэх үйц, ойртох үйц те тийм болоход бол өнөөдөр тэр зүйлүүдийг л юуны өмнө шийдэж өгөх, яаралтай шийдэж өгөх асуудал байгаад байдаг. За, тэгэхээр бидний ярилцах цаг богинохон юм. 116 дугаар сургуулийн хувьд хамгийн тулгамдж байгаа асуудал нь газрын асуудал байна. Тэгээ бидний энэ нэвтрүүлгийг 80 сэдэв нэвтрүүлгийг за холбогдох хүмүүс нь төр засгийн түвшинд нь бас үзэж байгаа байх гэж найдаж байна. Дээрэс нь манай Эко телевиз сэдэв нэртэй нэг сэдвийн хүрээнд эрен сурвалжиж мэдээлэл бэлтгэдэг мэдээллийн хөтөлбөртэй энэ мэдээллийн хөтөлбөрөөрөө үргэлжлүүлэн энэ сэдвээр явах болно. Тэгэхээр холбогдох бичиг хүрчээд байгаа яам тамгын газар агентлагууд маань хаалга нээлттэй байгаасай гэж хүсэж байна. Энэ сэдвээр бид нар үргэлжлүүлэн мэдээ сурвалжлага хийж хөндөх болно. Тэгээд 116 дугаар сургуульд суралцаж байгаа хүүхдүүдийн сэтгэлгээг та бүхэнд багахан ч гэсэн дамжуулж хүргэсэн, үзэл бодлыг нь хүргэсэн гэж найдаж байна. Дээрэс нь Монгол улсын хэмжээнд цорын ганц ажиллаж байгаа харааны бэрхшээлтэй хүүхдийн энэ сургуулийн өмнө өнөөдөр ямар бэрхшээлүүд тулгамдаад байгаа талаар та бүхэнд бас хүргэсэн гэж найдаж байна. Ингээд дараагийн дугаарт эргэн уулзъя. Баяртай.